Захирагчийн ажлын албанаас бид нар энийг яг энэ хугацаанд бол нэлийн аж ахуй нэгж байгууллагатай холбогдож энэ утасныхын дагуу ингээ холбогдож үзсэн. За энд ерөөсөө утасны хариултан дээр эерэг хариулт өгж байгаа аж ахуйн нэгж иргэн ерөөсөө байгаагүй. Тэр бол ерөөсөө утасаа зөвлөд тавьчихдаг хотын төр захиргааны байгууллагаас залгаж ийн гэхлээр эргүүлээд ерөөсөө ямар ч хариулт өгдөггүй. Ийм байдлаар хандж байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө ерөөсөө цаад бидний иргэний ухамсар тэр аж ахуйн нэгжүүдийн ёс зүйгүй ийм үйлдэлтэй шууд холбоотой байна. Зар сурталчилгаа хийх, зар сурталчилгаагаа өөрсдөө сурталчилж бусдад таниулах бол зөндөө олон арга хэлбэрүүд байсаар байтал одоо ингээд байгаа нь өөрөө цаанаа байгаа одоо энэ тогтчид хүчний компани ажилчдад маш их ажлын хүндрэлүүдийг өөр бусад ажлууд орхигдох юм нөхцлүүд үүсэж байгаа шүү. Тэгэхээр юунтэй холбоотой бас хариуцлага бас байдгийг шүү. Энэ дээр бас хууль хяналтын байгууллагууд тодорхой ажлууд хийгдэж байгаа. За үүний дагуу бас хуулийн дагуу өндөр хариуцлагууд байдаг талаар бас манай холбогдох байгууллагууд дийлэх байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын 2009 оны 63 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх чиглэлээр цагдаагийн байгууллагаас бас тодорхой арга хэмжээнд авч байгаа. Тухайлбал 2016 он 2017 оны эхний 3 сард бол энэ хууль бусаар энэ хаяг реклам зарыг одоо гудамж салбарт ил одоо нааж одоо байрлуулсантай холбогдуулаад гинтийн ус шалгалтуудыг зохион байгуулсан. Тэгээ энэний хүрээнд бол нэг 8000 гаруй бол ийм зарын хаяг реклам одоо хуудсыг бол хууль бусаар одоо наасан байсныг хурааж илрүүлж ажиллаж байгаа. За энэ дээр тухайн одоо зарыг байрлуулсан одоо 108 иргэнийг бол энэ дугаарын одоо утасны дугаараар нь илрүүлж бас тогтоож хариуцлагыг бол ногдуулсан байгаа. За хариуцлага ногдуулахдаа захиргааны хариуцлагын тухай хуулийн 32 дугаар зүйл заасан төрийн төлөөлөгчийн одоо хууль ёсны шаардлагыг одоо эсэргүүцэх биелүүлэхгүй байх гэсэн энэ одоо хуулийн заалтыг бас баримталж хариуцлага бол ногдуулсан байгаа. За нийтдээ бол нэг 600 гаруй одоо мянган төгрөгөөр торгуулийн арга хэмжээ авсан. За ер нь бол цаашдаа энэ хариуцлагыг бас чангаруулж одоо хууль басаар энэ гулгай массаж, савн массаж нэртэй одоо энэ заруудыг гудамж салбарт одоо ил одоо нааж ингэж байрлуулж цагдаагийн байгууллагууд одоо ингээд одоо зөрчил илэрч гэх юм бол цагдаагийн албан агчийн одоо шаардлагыг биелүүлээгүй одоо эсэргүүцсэн гэдэг одоо захиргааны хариуцлагын тухайлын 32 дугаар зүйл байдаг. Тэгээ энэ зүйл заалтаар бас шүүхээр баримтлуулах хүртэл бол ийм хариуцлагын одоо тогтолцоо арга хэмжээ бол байж байгаа. Энэ дээр иргэд бас анхаарах шаардлагатай. За энэ хууль бос энэ зар хаяг одоо нааж гудамжинд байрлуулж байгаа энэ ажлыг бол бас ажилгүй иргэд оюутнуудыг бас татаж оролцуулах бөөнөр нь ингэж бас хамруулж тэр одоо хууль бос хаяг рекламыг одоо наалгах ийм зохион байгуулалтын бас энүүдийг хийсэн байгаа. Тэгээ энэ дээр бас оюутнууд маань ч гэсэн иргэд маань ч гэсэн анхаарч энэ бас хууль зөрчсөн юм ажиллагаанд бас оролцохгүй байхыг анхааруулж байна. Хичээл ажлын албаны даргын баталсан өдөртөмжийн дагуу нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар бол хамтраад бол энэ сав массажны газрууд дээр бол шалгалт хийгдэж байгаа. За нийтдээ одоогийн байдлаар нэг 28 савн 41 массажны газарт бол хэн шалгалт хийсэн байж байгаа. За бол энэ хэн шалгалт бол үргэлжилж байна. За гол илэрч байгаа зөрчлүүд юу байна вэ гэхээр нийтдээ энэ сав массажны газар бол одоо 75% шалгалтанд хамрагдсан газруудын 75% одоо барилга байгууламжийн хувьд бол одоо эрх хөхөө мэргэжлийн байгууллагын дүгнэлтгүйгээр үйл ажиллагаа явуулж ирсэн. За тухайн ажлын байр нь бол агааржуулалт, гэрэл төлөв байхгүй юм шаардлага хангахгүй нөхцөл үйл ажиллагаа явуулж байна. За дээрээс энэ өдөр тутмын цэвэрлэгээ хадраггүйжүүлэлт гэж юм байдаг. Гэтэл энэ тухайн одоо газрууд бол энэ цэвэрлэгээ хадраггүйжүүлэлтийн хувьд бол шаардлага хангахгүй юм нөхцөл бас үйл ажиллагаа явуулж ирсэн. За дээрээс нь бас энэ тухайн ажлын байр нь бол ийм шаардлага хангахгүй байна гэсэн юм нөхцөл бол үйл ажиллагаа явуулж байна. За дээрээс энэ ажиллаж байгаа хүмүүс гэж байгаа саяны бас хэлсэн. Энэ ажиллаж байгаа хүмүүс маань бас эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт бол хамрагдсан байх хэрэгтэй. Гэтэл бол одоо эрүүл мэндийн ямар нэг юм урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдаг юм хүмүүс ажиллаж ирсэн. Их мэтлэн бол зөрчлүүд бас илэрсэн. За бол тэгээд бид нар бол энэ шалгалтыг одоо мэдээ бол одоо шалгалт бол явагдаж байгаа. За нэгдсийн дараа бас та бүхэнд бас мэдээлэл хийнэ.